Энэ миний буруу. Төгсөө. Чи надад туслаач. Тихүү. Thank you.
чи яваагүй юм. Бүгдийг ойлгосон. Бүгсэн надад бүгдийг ярьсан. Наригчч хэрэггүй шүү дээ. Кармал хүн байгаа шүү. Ямар муу гадарын дээ. Бид ч шулуун шүү. За тийм яг хин хол шиг өгөхгүй. За тийм. Яг хоёрын ураа. Ээ. Тийч яг амбал. Ээ. Бид ч шулуун шүү. Бош гоо. Би танд нэг гоё мөсөлд өгөх үү? Юу? За очиж тараа. За гоё юм. За тийм. За тийм. Бид ч залхсан чи. Ганц амралтын өдөр энэ амбиа онгоцыг үзэх гэж алхаж ирсэн юм уу? Юу нээсээ хин ирэх гэсэн бэ? За би. Чиний нөгөө хоёр мөцөл гээд чинь үү? Тэгээ та нар зөөр ямар санаа нөөс юм? Би яар төвдөгс чи үгүй гэсэн. За одоо юу гэсэн чи үгүй гэсэн. Чадахгүй би яах юм?